Монголын үзэгчтэй гоц сэлэнгээ татхтуураатаар эчтэй бьюти нэвтрүүлэг хэлэхэд бэлэн боллоо. Үзэгчлэнтэй гоо сайхан харагдахын тулд өнгөлөг сайхан арьстай байх маш чухал. Тэгэхээр өнгөлөг сайхан арьстай байхын тулд өдөр тутмын арьс орчилгаа маш чухал үүрэгтэй гэдэгт мэрэгчлэнүүд дуу нэгтэйгээр санал нэгдэв. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн сэдэв бол мэдээж өдөр тутмын арьс орчилгаа болон түүний цэвэрлэгээ. Тэгэхээр өнөөдөр бидэнтэй энэ сэдвээр ярилцахаар үзэгчлэнтэй бүсгүүчүүд ирсэн байгаа. Тэгэхээр зочдоо танилцуулъя. Жүжигчин Эрдэнэ Цэцэг, жүжигчин Үлзийхүү, жүжигчин Баярма, бүжигчин Ариун Тулаг, сэтгэл зүйч Хонгор Зул, жүжигчин Содмо, Шилдэг өнг продакшны жүжигчин Урдаа нар хүрэлцэн ирсэн байна. Оройн мэнд хүргэе. Мөн Асаяки компани захирал Бадма болон Японд дахь Баннер компани төлөөлөгч Шинжи санар хүрэлцэн ирсэн байна. Та хоёр ч гэсэн оройн мэнд хүргэе. Оройн мэнд. За тэгэхээр олны танил бүсгүүчүүдийн одоо гоо сайхны нууц юу юм болоо гэсэн асуулт мэдээж охид бүсгүүчийн дунд бүсгүүчүүдийн дунд үнэхээр сонирн байдаг шүү дээ. Тэгэхээр та бүхэн маань өдөр тутамдаа яаж арьсаа ер нь яаж орчилдог вэ? Ямар бүтээгдэхүүн хэрэглэдэг вэ? Нууц биш бол энээсээ хуваалцаач. Эмэгтэй хүний гоо сайхны хувьд миний бодлоор нүүр цэвэрлэгээ бол хамгийн чухал, гүний цэвэрлэгээ. Ялангуяа өдөрт тоглолтын будагтай, өдөр тутмын будагтай яг ийм тохиолдолд орой яриад гүний цэвэрлэгээ маш сайхан хийгээд үндсэн бахад нүүр нэгдүгээрт маш сайн амардаг. За тэгээд тосны булчирхааны тэнцвэрт байдлыг хадгалж нүүрэн дээр одоо янз бүрийн идээт өрөвсөл ч юм уу, янз бүрийн өрөвсөл зүйлүүд гарахгүй нүүр одоо байнгын маш цэвэр байдаг. Ер нь бараг одоо гоо сайхны хамгийн том нэг үзүүлэлт бол хамгийн одоо түрүүнд миний бодлоороо гүний цэвэрлэгээ гэж би ойлгож явдаг. Нүүр өнөхөр одоо хангалттай 100% цэвэрлээд унтцсан байхад бол одоо үнэхээр бараг бүтэн нэг гоо сайхны үйлчлэгээ хийлгэсэн юм шиг өөр санагддаг. Тэгэхээр миний хувьд ч гэсэн өдөө болтол одоо гоо сайхны одоо олон бүтээгдэхүүн хэрглэж ийсэн. За тэгээд энэ үед хамгийн чухал юм бол ерөөсөө гүний цэвэрлэгээ гэж би дотроо бодож авдаг да. Таны хувьд? За юуны өмнө нэвтрүүлэгтээ орж оролцсон танад илүү хамт олон димитри мэнд хөргий. Үзэгчтэй бас мэнд хөргийа. За миний хувьд ч гэсэн би бас санал нэг байна. Цэвэрлэгээ гэдэг бол хамгийн нэгдүгээр чухал зүйл гэж би боддог. Ялангуяа цэвэрлэгээгээ сайн хийснээр арьс чиглэг байх гэдэг бол хамгийн чухал боломжоо бүрдүүлэх үндэс суур гэж би хэлдэг боддог. Тэгээ бас чиглэг байснаар өрчлөө багтах гэдэг тийм. Тэгмээ мөн бас цэвэрлэгээний хамгийн гол чухал зүйлүүдийн нэг юу юм бэ гэхлээр тоника би бас их бодож сонгодог л да. Тэгээд ялангуяа эмгтээ одоо Монгол эмгтээчүүдийн арьсны хувьд бол Японы бүтээгдэхүүн мөн Солонгосын бүтээгдэхүүнүүд илүүх тохирдсан болов гэж боддог. Жишээ нь хэлбэл би бас ингээд Америкт амьдарч сурдаг. Америкт ингээд бас янз бүрийн бүтээгдэхүүнүүдийг хэрэглэдэг л дээ. Тэгж яах вэ? Америк одоо арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд ихэнхдээ юм таарахгүй байх тохиолдол. Европныг бас өөр бүтээгдэхүүн илүү нэг юм хатуу. Тэгээд ингээд арьс ингээд хуур ашиглах нь их тэгээд бас ингээд хорсоод ингэдэг шүү дээ. Тэгээд таарахгүй хараа. Тэгээд би ялангуяа Асаякигийн бүтээгдэхүүнийг хэрэглээд ерөнхийдөө одоо байнгын хэрэглэгч тэгээд 2 жил болж байгаа. Тэгэнгүүт цэвэрлэгээнийхэн гуужуулагч тэгээд шингэн савн тэгээд тэд нь надад маш их таалагддаг. Тэгээд бас одоо Монголд орж ирээд нэлээ олон жил болчлоо. Тэгээд маш олон үйлчлүүлэгч нартэй. Тэгээд бас энэ цууж байгаа хамт ирсэн одоо бүсгүүчүүд маань гэсэн бас хэрэглэгч нар бага. Тэгээ надад маш их таалагддаг. Бас энэ сайхан бүтээгдэхүүнүүдийг оруулж ирж байгаа Асаяки компани захирал Батмагчтаас их баярлалаа гэдгийг хэлье. Баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр Монгол бүсгүүчүүдийн хувьд ийм байдаг байж. Тэгэхээр Японы охид бүсгүүчүүд ер нь өдөр тутмынхаа арьс орчилгааг хэрхэн хийдэг вэ? Энэ талаар бас Шинжи сан мэдээлэл өгөхгүй. Тэгэд Япон бүсгүүчүүдийн хувьд бол бас нэг зүйл гэвэл айгүй олон юм давхарлаж түрхэх те. Ер нь түрхээд бол илүү арьс гоё болох юм бол гэсэн хүмүүс бас байдаг. Гэхдээ Баннерын компанийн хувьд бол ганцхан түрхээд байхад гоё болохтой биш. Сайн цэвэрлэвэл бас илүү арьс маань илүү өнгөлөг гоё олно гэдэг бид нар бас хүрхий илүү зорддог. Тэгээд ер нь эмхтэй хүний хичнээн үнэтэй бүтээгдэхүүн хэрэглээд одоо хэрэглэсэн ч гэсэн цэвэрлэгээнд анхаараагүй тохиолдол арьс бол хязээш өөрчлөгдөхгүй гэдэг бас сүүлийн үед бол Япон бүсгүүчүүд бол илүү тэрэнд анхаарж байгаа. Ирон на моноо цэгаарэтэрэн дэнэйгэ тоо мөн гэсгэр дөөдэшүүка. Аха. За одоо энэ дэрсэн бүсгүүчүүд маш олон төрлийн гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглэдэг байх тий. Тэгээд ерөнхийдөө олон бүтээгдэхүүн хэрэглээд тэр дундаас ингээд таалагдсан бүтээгдэхүүн
олоход маш хэцүү байна уу ямар байна гинэ? А ерөнхийдөө бол манай Монголын уур амьсгал эрсдэлс уур амьсгалтай. Тэгээ ялангуяа бид нар шиг юм урлагийн улсууд бол тайзан дээр болон киноны маш олон төрлийн нэг крем түрхдэг нүүр бодлолтуудыг хийдэг. Тэгээд зөвхөн миний хувьд бол яаж ч ядарсан ч үсэн нэг нүдэн анаатай чигээр нүрээ цэвэрлдэг. А тэгтээ бас ингээл яг нэг өөртөө тохирсон бүтээгдэхүүнийг олоход бол Монголоос бол их хүндрэлтэй. Манах нэг айл рекламдсан тэр гоё энэ гоё гэж ингээд гүйж чад авна. Эхний нэг өдөр хоёр өдөр таарна. Тэгэл дараа нь юм гарна. Хураа шулна. За тэрийгээ тэгэл дутуу орхиол ахаал нэг юм авдаг гэх жишээ. Тэгээ одоо энэ Монгол бүсгүүчүүдийн маань арьсны онцлог гэж байдгийн болоо ер нь ийм уур амьсгалтай нөхцөлд бол одоо бид нэр ямар бүтээгдэхүүн илүү хэрэглэх ёстой юм бэ гэдгийг одоо энэ Японоос ирсэн энэ хүнээс асуумар байна. あの実はやっぱり一番大切なのはその今いろんなものをお使いになってる特に日本語で乾燥してますから 保湿系のものをたくさんつけられると思うんですけど。で、とにかくあとマッシュオランフテクトヘルチュツウルトングウツクワガムスウバスセブルケントトヨウツンシンジングネ。で、これはアルシンだとヒルクウエンゲットゴチカタガーとウングイスドクツァーあとズウトティアホコアティルズウトマネグとヤマロニングアソトウスケティゴチュウティケネ。で、あとシンキチャガムシンギチュウコチュウモ。үйлчлэгээ нь одоо удаашрдаг юм тийм байдаг учраас ер нь гол зүйл бол аягүй сайн цэвэрлэх. Тэгээд цэвэрлж яах гэдээ бид нарын хувьд бол нэг хамаагүй хүчтэй зүйлээ цэвэрлээд арьсаа гэмтээчдэг тал байдаг. Тэгэхээр бас цэвэрлэхнийхээ зүйл илүү анхаарал бас зүгээр юм болов. Асэки компанийн хувьд өнөөдөр бас охид бүсгүүчүүдтэй сюрпрайздаа бэлэгтэй ирсэн байгаа. Энэ бэлгээ одоо задлах уу? Ааха. За, юуны төрөнд би бас энд хөрөлцөн ирсэн бас чочтойос та бүхэн танилцуулъя гэж бодож байна. Баннер гэдэг маш том Японы алдартай компани төлөөлөгч байгаа. Удирдах зөвлөлийн хамгийн том ус дээрээс хоёр дахь том дарга байгаа тий. Тэгэд энэхүү шинж самаа нүртэл Японы одоо Японда алдартай тийм телевизээр байн гардаг Японда маш алдартай хүн байгаа. Тийм тэгээд өнөөдөр бас өөрийн биеэр бас та бүхэнд бас бүтээгдэхүүн танилцуулах гэдэг бас энэ удаа бас Монголыг бас зорж өчтөр ирсэн. Тэгээд өнөөдөр анх удаа Монголыг бас ингээд үзснээр сэтгэл нь маш өндөр. Монголд маш олон төрлийн одоо ер нь бүтээгдэхүүн худалдаалагддаг тийм цэвэрлэгээний зөвлөлд маань тэр дундаас энэ баннер гэдэг компани бүтээгдэхүүн манайх оруулж ирэх болсон шалтгаан гэх юм бол тасралтгүй одоо тэр борлуулалтаар маш өндөр зэрэгт орсноор их давуу чанартай болов гэж хэлмээр байна. Тэгэхээр баннер компани одоо арьс сурчилгааны бүтээгдэхүүнийг одоо Монголын охид бүсгүүчүүд хэрэглэгчдэд одоо оруулж ирж одоо бэлэг барьж байна шүү дээ. Тэгэхээр одоо энэ компани бүтээгдэхүүнүүд яагаад одоо Японы охид бүсгүүчүүдийн одоо талархлыг 29 жил хүлээсэн юм бэ? Ямар эд шидтэй бүтээгдэхүүнүүд юм бэ? Энэ талаар танилцуулъя. За би бас төлөөлөгчөөр бас энэ бүтээгдэхүүн тал дээр дэлгэрэнгүй мэдээлэл бас үзэгчдээс хүргэе гэж бодож байна. あの、先ほど申しましたように、まずは肌の負担を取り除くというのが大事なんですね。で、私たちは実はこの石鹸と言いましても2種類あるんです。で、これが特徴です。この緑の石鹸で洗って、その後白の石鹸。これはあの日本でもこのダブル洗顔、2種類の石鹸で洗うことをおすすめしているのはバーナルだけです。ただそれは大きな理由がありまして、実はこの緑の石鹸で肌の汚れや負担をきれいに取り除く、そしてこの白の石鹸で肌の表面を磨いて、そして肌に潤いを与えてふっくらとした、そして、刺激に対して強い、美しくて強い肌を作ってくれる。でこれはあの一つの石鹸ではできないですね。いわゆる洗う方にと、洗いすぎたり、あるいは今度は潤いを重視するあまりに汚れが落ちなかったりする。だからその完璧な洗顔を追求して実はこの2種類の石鹸に行き着いたんです。そしてこれを実はバーナルはこれ今29年間日本でこれを販売してまして、今までに35万人の日本の女性を美しく、美しい肌を手に入れてもらうお手伝いをしてきました。
Үнэхээр одоо баа нарын бүтээгдэхүүний бас давуу чанарууд бас та бүхэн танилцуул гэж бодож байна. Тэгээ та бүгдийн өмнө харагдаж байгаа энэ хоёр төрлийн савнгийн талаар бас бид нар танилцуулъя гэд. Тэгээ ихэнхдээ Монголд одоо савн гэхлээр би энэ арталт коремисэд ярьсан гэсэн юм. Савн гэхлээр ерөнхийдөө нэг төрлийн юм хэрэглэдэг шүү дээ. Ингээ давхарлаж хэрэглэжсэн одоо бол монголчууд маань байхгүй шүү дээ, тий? Хоёр савн давхарлаж хэрэгл. Тэгээ энэ баг шалтгаан байдаг. А жишээлбэл энэ маань гүний бохирдлыг одоо арилгаад энэ өнгө эсхийн бохирдлыг арилгах. Тэгээ цагаан сав нь өөрөө бүр коллагентэй, хайлараны үрчлэлтэй. Ер нь арсанд одоо давхар ингээ нэг арсыг хамгаалах бүх төрлийн юм орцсон байгаа. Хоёр янз юм байгаа. Тэгээд хоёр давхар угаасаа шалтгаалаад ерөөхдөө гүний бохирдл өнгө эсхийн бохирдл дээд зэргээр одоо арилгахаас гадна арсыг одоо нэг дараагийн төрхөх зүйлгээд хүлээж авах байдлыг нь өндөр өргөдгөр их анслаг байгаа. Аа тэгээ дээрэс нь хэлэхэд баанар компани маань энэ савангаараа маш алдартай. Япон өсгөөчдийн дунд энийг мэдхгүй юм гэж баг байхгүй. Тэр хэмжээний 29 жил нийтдээ 350 мянга гаруй хэрэглэгчд одоо хүргэсэн. Маш их Японд бол борлуулалт өндөртэй тийм одоо мундаг цэвэрлэгээний саван байгаа. Аа тэгээд баанар компани бас нэг давуу чанар гэх юм бол ер нь хэрэглэгчдийн дуу хоолойг аягүй их өндөр байнга сонсдог. Тэгээ хэрэглэгчд бол маш сайн зүйлүүдийг хамгийн түрүү хүргэхийг одоо сэтгэл зүрхээ бүр зориулж ажилтгаар их хонслог юм болож хэлмээр байна. Тэгэхээр хоёр төрлийн савн байна тийм ээ. Нэг нь гүний бохирдлыг арилгадаг, нэг нь өнгөн бохирдлыг арилгадаг гэлээ шүү дээ. Тэгэхээр орц найрлагын хувьд ямар байгаа вэ? Тэгээд мөн одоо яаж хэрэглэх вэ? Энэ талаар охид бүсгүүч үүтэй. Мидори но сэккен дэс кедомо. Энэ нь юуэрэ крэнжинг сэккен нан дэс. Энэ наатлийнх нь одоо бид танилцуулж байгаа ногоон савн маань крэнжинг гэдэг одоо цэвэрлэгээний одоо мейкапыг арилгадаг савн байгаа. Тэгээд хичнээн зузаан бутсан будаг бүх будаг арилгах. Тийм одоо мундаг байгаа. Тэгээд орц найрлагын үед хэм бол хийхтэй савнууд маань амтны гаралтай, урамлын гаралтай гэж яддаг. Одоо урамлын гаралтай одоо тосноос гаргаж авсан. Аа тэгээ айгүй мундаг дээд зэргийн тоснаас гаргаж авснаар их онцлог байгаа. Маш нарийн ширхтэй хөөс болж өгдөг. Хөөс маань маш нарийн ширхтэй тусмаа арьсны гүнд одоо орж гүнээс нь одоо бохирдлыг одоо цэвэрлж өгдөөр их онцлог байгаа. Бидний бод нүдэнд харагдахаар бүр маш нарийн ширхтэй тийм мундаг юм хөөс болж болдгоор их онцлог байгаа. Ерөнхийдөө савнгийн хувьд л олон янзын сонголт өгдөг Японд л шингэн савн, хатуу савн гэл тий. Тэгээд энэ савнгийн хувьд бол ерөнхийдөө нэг шингэн савнтай харьцуулах юм бол орц найрлагын хувьд бол үнэхээр одоо мундаг тийм агуулмжтай хэрэг хонслогтой юм л гэж хэлмээр байх тийм. Монголын охид бүсгүйчүүдэд зориулж ийм сайхан гоо сайхны савнг оруулж ирж байгаа Асаяки компани хамт олондоо бас баярлаа гэж хэлэх зүйтэй болов. Баярлалаа. За тэгээд миний хувьд бас асуух зүйл байл да энэ нүүр цэвэрлэгч савнгийн хувь арьсны хуурай буюу тосдог арьсны төрөлт тийм зориулсан төрлүүд байгаа юу? Ганцхан төрлөөр ер нь бүх төрлийн арьсыг цэвэрлэх арьсан тархаа. Сүбэтэн хадашцсан ногтаны аймас. Бүх төрлийн арьсан тохиромжтой. Яагаад вэ гэхээр ерөнхийдөө нэг холимог, тослог, хуурай гэдэг одоо юугаар одоо ялгаатай юм бэ гэхээр хүний нэг арьс гэдэг нь стандартын зүйл маань ингээд баланс нь алдагдсан арьс гэдэг нь шүү дээ. Баланс нь алдагдхлаар л тослог болчих тийм ээ. Балаас нь алдагдлах тэр л хуурай. Балаас нь алдагдхаараа холимог болчдаг. Аа тэгэхээр энэ савнгийн хэрэгсэл шалтгаалаад тэр балансыг тэнцвэржүүлж өгч байгаа учраас ерөнхийдөө бүх төрлийн арьсан тохиромжтой. Тэгээд дээрэс нь арьс маань өөрөнгө ингээд дотроосоо тослог ихтэй юм тослог нь багасаа явчихна. Хуурай бол арьс маань дотроосоо одоо сэрвээ явчихна. Холимог бол одоо тэр зүйл маань алга болох гэсэн тийм олон үйлчлэгээтэй. Дээрэс нь ижлэхэд ганцхан эмэгтэйчүүд биш. Аа залуучууд маань бас хэрэглэх боломжтой гэдэг хэлмээр байна. Бүх одоо нүүр цэвэрлэхэний хөөс болгон сайн гэсэн зүйл аахгүй. Тэгээд бид нэр хөөсөрж байгаа болохоор ингээд бүх хөөсөрж л бол бүгд адилах гэсэн ойлголт бол байдгүй. Аа зарим хөөсүүдийн хувьд хэм бол нарийн ширхэхгүй учраас юм дотор хийтэй. Бүр бүтэн ширхтээ одоо хөөсний хувьд бол нүүрний гүн рүү орж бохирдлыг авч ихгүй шалтгаалаад нүүр гинтээчлэг талууд байдаг. Сайн чанарын хөөс гэдэг маань одоо арьсны нүкс өврөө орж бохирдлыг одоо сорж авах хүтнээс хүчээр угаагаад байх шалтгаан байхгүй. Тэгэд хөөс одоо хацар алга хоёрын хооронд хөөс. Тэгэхээр хүний алга шууд одоо хацард хүрэхгүй учраас ингэж өөр тийм одоо асуудал байхгүй одоо гүнийг одоо цэвэрлэх боломжтой тийм
одоо мундаг хөөсөө гэдэг бас хэлмээрэн тий. А ер нь арсыг одоо зөв цэвэрлэснээр шалтгаал арс маань өөрөө дотроос ингээд цаанаас ингээд одоо өнгөн сэргээд ч юм уу тий. Юм гараад байдаг, юм гархаа байдаг. Тос ялгараад байл тэр нь болчдаг. Бүх зүйл манд одоо ингээд хийм болж эхэлдэг. Тэгэхээр бидний гол зүйл маань юу гэхээр цэвэрлэгээний зүйл дээр л бид нар зөв зүйлээ сонгоод зөв одоо байдлаар хэрэглэх гэдэг нь гол юм болох гэж хэлмээр байна. Тийм байна шүү. Тэгэхээр би бас хатуу савн, шахмал савн байхаар нь бас шууд хуурай шахуулах гэсэн бодол толгойд орж ирсэн. Тэгсэн чинь балансыг тэнцвэржүүлнэ гэхээр ямар ч хуурай шах асуудал бол байхгүй байх юм шүү дээ тий. Тэгэхээр дээрээс нь бас гэр бүлээрээ хэрэглэх боломжтой байх юм тий. Тэгэхээр шууд одоо хэрэглээд мейкапыг арилгаж одоо гүн цэвэрлэнэ гэхээр бас нэг л итгэж өгөхгүй ч юм уу тийм л байгаа даа. Тэгэхээр бүгдээрээ хэрэглэж үзье тийм ээ. За одоо юм ажилла тамаас тийм асуу. Ерөнхийдөө үнэхээр одоо мейкап арилгах юм уу гэдэг асуултад аюулгүй байдаг. Тэгээд хэрэглэж одоо туршаад үзүүлэхлээр өө нэрэ тийм арилд юм биш нэ гэсэн. Тийм үзээд бас мэдэх болдог гэж бас хэлмээр тийм. Одоо 7 өнөгтөө нэг 2 удаа ч юм уу 3 удаа гэл тэгдэг шүү дээ тийм. А энэ болохоор нэг өдөр болгон одоо байнгын оройд бодмогоо арилгаал ингээл савгар зүгээр үү. Аха. Гүрэ майничцкад дайж юу. Мочлогос. Мэдээж болно нэг нэ. Тийм. Майничцкас. Өдөр алга хэрэглэх нэг нэ. За хэрэглэж үзэхээс өмнө ногоон савнг бол нилээ сайн танилцууллаа тийм ээ. Тэгэхээр цагаан савнгийн талаар танилцуулахгүй юу? Энэ эмч нартай одоо нийлж гаргасан сав. Аа. Одоо хүүхдийн арьс хүүхд төрлө угаах боломжтой. Тэгээд ялангуяа нүүн аллергитэй хүмүүс эдэн шүү дээ. Аа. Арьсны аллергитэй хүмүүс байна. Их олон төрлийн аллергитэй хүмүүс бас угаах боломжтой. Аа, дээрэс ингээ байнга ингээ нэг хивтээд те нуруу нэгээ бүр ингэ цоорцсон те ингэ тедэрч бас угаа цэвэрлэх гэсэн ш. Тийм хүн ч гэсэн угаах боломжтой. Аа. Бүх төрлийн одоо тэр нэг арьсны проблемтэй хүмүүс угаах боломжтой хийгдсэн тийм мундаг савн байгаа. Нэг төрлийн дүрхэгдэг одоо гоо сахны угаадаг гоо сахны бүтээгдэхүүн угаадаг гоо сахны эмч гэх юм гэж бодож хэлэх боломжтой. Аа тэгээд маш нарийн ширхтээс гадна одоо ерөнхийдөө нэг ногоонор эхлэхэд гүнийхэн бохирдлаа цэвэрлчихэд аа дээрэс нь давхар угааж байгаа гэдэг нь давхар одоо тэр нэг бүх проблемуудаас арилгах боломжийг одоо олгож өгч байгаа гэдэг давхар угаах шаардлагатай байгаа. Аа тэгээд ийм онцлог байгаа. Аа дээрэс нь нэг юм хэлэхэд бид нар ингээд савангууд бол бүгд адилхан гэсэн ойлголтыг одоо бити авж байгаарэ. Аа яагаад вэ гэхэлэр саван болгоо онцлог чанаруудтай байдаг. Жишээлбэл энэ маань өөрөө одоо бүх мейкапыг арилгадаг одоо тий. Цэвэрлэгч одоо клинсинг бол явчиж байгаа. А энэ маань өөрө бүхэл төрлийн одоо арьсны проблемуудыг арилгаж өгөх одоо тийм зориулттай савн байгаа. Энэ хоёр төрлийн савн маань бүхэл төрлийн арьсны тохирдгоорын хонслог гэдгээс давхараас хэлмээрээ тослог, хуурай, холимог, эмзэг одоо өөр ямар төрлийн арьс байх вэ? Тэр бүх арьсад одоо тохирдчтэй гэдэг тий. Бага насны хүүхд бас хэрэглэх боломжтой. Ямар хөв байдлаар одоо хөөсрүүлэх хаалгыг одоо танилцуулъя гэж бодож байна. За эхлээд сэтгэ усандаа дүрээд. За эхлээд ногоон савугаас эхлэе. Нилээн усаа ингэж аа. Тэ. Нилээн усаа дүрсний хадараа усыг жоох ингэж сэгсэрж агаад за ногоон савугаараа сайтар хөөсрүүл. За тэгээ эсвэлгийн дотор тал нь хийгээд нүхээр нь орлоо дотор тал нь хийгээд гадна талаас ингэж өрөх. А тэгэхээр илүү хөөсрөх. За 30 удаа. 1 2 гэдэг одоо нэг сайтраас тоолоод ерөнхийдөө нарийн хөөс гаргахын тулд нэлээд бас цаг шаардлагатай. За тгсийнхаа дараа доторх савнга тавиад тэрний дараа дахиад бас гарын дээр өрнө. Хөөс маань хөөс ингээд нэг гарын дээр тавиад нэг зүйлийг анзаархаа. Сайн чанарын хөөс маань ингээд доошоо тунгалахад унахгүй. Ийм ба ингээд таталцлын хүчээр ингээд тийм ба. Ерөнхийдөө хүүхдийн нөгөө зулаа илж байгаа юм шиг байдлаар илүү бас ойлгомжтой их гой зөөлөн тийм. Тэгэхээр сайн чанарын хөөс маань ерөнхийдөө нөгөө нэг хүч оруулахгүйсэн ч бүх одоо нөхсөвийг нээгээд сороод гаргаад өгчтэй байхгүй юу? Үрэх ямар шаардлага байхгүй. А үрнэ гэдэг маань арьсаа одоо гинтэж ийнэ гэсэн үг шүү.
тий. Хичнээн юм одоо сайн зүйлийг буруу эргэлэх юм бол үйлчлэгээ маань буруу болчих тий. Оо за. Сайтар хөөсөрүүлээд тий. Үнийн одоо ингээд цэвэрлэхийн тулд бид нар чинь юм торлон ингээд ашиглаж байна шүү дээ. Одоо би жишээ нь гэхэд цэвэрлэхэн дээрээ савангаар тий аа шоолдог ингээд торлон шиг одоо бас тий шоолдог шиг юм хэлдэг. Тэнгүүт илүү сайн нөгөө нэг бохирдлын арилгаж байгаа юм шиг санагддаг байхгүй юу? Та сайн хэллээ л дээ. Тэгэж үрхэхээр одоо нөгөө арьсаа гимтээдэг. Ахаа. Хиллээд тэгэхээр одоо тэрийг хэрэглэхгүй байх хэрэгтэй юу? Тий, ерөнхийдөө сайн чанарын хөөс мал шоотог хэрэглэх шаардлага байхгүй. Өөрөө нөгөө нэг нарийн ширхтээ учраар арьсныхаа гүнд одоо орж дотроос нь одоо тэр муу одоо бохирдол гэдэг нь шүү дээ. Тэрийг одоо сарж авах. Тийм одоо үйлчлэгтэй байгаа. За, модель хэсгүүд манай нэлээд цэвэрлэгдэж байна. Чадраа. Монголын одоо энэ охид бүсгүүчүүд маань хөвчлэн Солонгос, Японы одоо энэ хөөсрүүлэгчээр их угаадаг болсон шүү дээ. Манай Монголын ч гэсэн хөөсрүүлэгчээд тэрийг уншуултаа шууд зүгээр ингээд энэ шиг ингэж үрж ингэж хөөсч ингэж гоё ингэж болохгүйгээр тий. Шууд нүүрэндээ төхөөлөг ингэсчээ тэгэл хөөс угаачдаг. Аха. А тэгж болохгүй юм байна тий. Тий. Аха. Заавал энэ шиг ингэж хөөсч массаж ингэж нүүрэндээ төрчих. Сая бол бүх мейк ап нь бол арилгачлаа тийм ээ. Тий. Аха. Чи зүгээр косолт дэс юм аймас гараа. А хүчтэй үрж угаахад авах юм бол арилсангод улам улам харлаад байдаг юм. Бүс зүсний хэсгээр ингээд харалдаг ч юм уу. Энэ нөгөө нэг цавны аваар ингээд ерөнхийдөө ингээд үргэцсэн хэсгүүд ингээд харалдсан байдаг шүү дээ. Тэр маа нөгөө меланин гэдэг хөдөлгөөний ингээд юу яд учраас нүрийг ингээд харлуулах тийм одоо асуудал үүсдэг учраас нүрийг харлаад байгаа хүн маань үрж их угаадгийн шинж тэмдэг юм. Тэгэхээр хэд их одоо үрж угаах, угаахгүй, ихгүй зөөлөх угаах хэрэгтэй. Зөв хөөсө сонгох хэрэгтэй. Сайн чанарын хөөс маань сорж амнуу гэхээс ш, а муу чанарын хөөсө хичнээн хөөсрүүлээд тэр бол бохирдлыг гүйц тэмэрлж чадахгүй. За, модель одоо хонгор зуул маань нүр угаагаа дуусчихсан байна. За. Би бол нэг тэгж амар нөө зузаан бодолд хийдэггүй л дээ. Гэтэ ямарчлээсэн сая ухахад бол амар их бохир гарч харагдаж байна. Тэгээд хоёр савангаар нь ухахад бол бүр илүү нүр амар нөхөөд ингээд гэлэлцаад байгаа. Та нарт ч гэсэн харагдчих واخ тээ. Тэгээд санагдаж байна. Тэгээд би болохоор хүний нөгөө нэг сэтгэл зүй, эмгэгтэй хүмүүсийн сэтгэл зүй юм доктортой байдлыг нүрний одоо энэ арьс арчилгаатай амар холбоотой байдаг واخ гэж би бодож байна л да. Яагаад тэгэхээр одоо ингээд ямар нэгэн тоглолтын өмнө ч юм уу те урлагийн хүмүүс мэдж байгаа хэрэг зураг авалтын өмнө ч юм уу нүрэн дээр батгах ч юм уу нэг тийм өрөвсөлтэй юм гарч хараа амар хүнд хэцүү сэтгэлтэй үед амар дарамттай байдаг ч тийм мэдээж юм хүн өөрөө амар гоё байгаад нүрэ амар гоё цэвэрхэн байлгаад ч гэдэм юм амар өгөө нүртэй байснараа сэтгэлтэй үед чинь амар тогтвортой байх хандлагатай байдаг. А тийм надад бол амар таалагдж байна бүтээгдэхүүнөө баярлалаа. Тэгэхээр худалдаанд яа бас ямар байдлаар гарах вэ? Banner компани бас өөр маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа шүү дээ тий. Тэгэхээр ямар байдлаар бас худалдаалагдах вэ? Энэ талаар заачаа. За, бидний хувьд эхний удаа бас бүтээгдэхүүн мал орж ирээд удаагүй учраас бас бүх бүсгүүчд мал одоо хэрэглэх байт юм жижигхэн савлгаатай байдлаар эхлээд худалдаалагдана. Энэ маань ойролцоогоор 2 сар орчим хэрэглэх хэмжээний савлгаатай байгаа. Тэгээ би бас задлаад харуулъя энэ дотор юу орцсон байгаа гэхдээ за би үзүүлчихье. Маш олон төрлийн орцсон байгаа. Төрөний үзүүлсэн сетэг орцсон байна. А энэ маань маш сайн одоо хөөсрүүлэх үйлчлэгтэй юм сетэг байна. А тэрнээс гадна за энийг би задлаад үзүүлчихье. Савангийнхын тавирна. Оо за. За. Савангийнхын тавирна орцсон. За тэрнээс гадна нүрийг одоо дээд зэргээр чийгшүүлэх юм хөрхэн жижиг савлгаатай юм эс. Ааха. Угасныхаа дараа бас. Угасныхаа дараа чийгшүүлэх үйлчлэгтэй юм эс байгаа. Эс орцсон байна. Аа за тэрнээс гадна нөхөө одоо жижиг савлгаатай тос нь орцсон байна. Энэ тос нь орцсон. Аа тэгээд түрүүний бидний бас танилцуулсан одоо хоёр төрлийн сав маань одоо энд байгаагаар жижиг хэрэг юм шүү дээ.
сүүл задлаад гарч. Хоёр төрлийн савн маань ингээ орцсон байгаа. Энэ олон төрлийн зүйл нэг дор ингээд ороод багцлаад бид нар маань энэ бүтээгдэхүүн маань 68,000-аас 48,000 болж бас хямдарсан байгаа. А дээрэс нь энэ бүтээгдэхүүн худалдаж авсан хүмүүстээ зориуллаад энэхүү аппаратыг бий болгож гэж. Энэ аппарат маань одоо нүүрэнд одоо массаж хийх, тэгээд гар гэдэс хөл гэдэг бүхэл хэсэгтээ одоо хийх боломжтой. Энэхүү аппарат бас бэлгүү болгож өгч байгаа маа. Тэгэхээр маш олон бэлгүүдтэй энд одоо худалдаа маань цөөн тоогоор энэ одоо ирсэн байгаа. Та бүхэн бас яараараа гэдэг бас дашрангаас хэлмээрэн. Тэгээд энэ тавтах хагсайн бүтэн сайн 3 өнөгт энэхүү одоо хямдралтай, бэлгэлтэй худалдаа маань явагдаж байгаа. Орон нутгийнхаа бас цахиалаад авах боломжтой гэдэг сэтгэлээр байна. За баярлалаа. За тэгэхээр бас шинэ жил сан нэвтрүүлэгт одоо охид бүсгүүчүүдээ бас сэтгэлээ бас хилээд нэвтрүүлгийг өндөрлүүлээ гэж бодож байна. За шинэ жил санга сая гуни хитөгтө өнгөн шимэс. Хаяа. Э 今日は日本から この バーナル の 石鹸 を ご紹介に来ましたけども 実は お肌 っていうのは 年齢 にも 肌質 にも 関係なく これ負担を取り除くと自らの力で美しくなります。ですのぜひ正しい洗顔で皆様もこれからますます美しくなっていただきたいと思います。ぜひ一度お試しください。今人に足すぎてまあ、つぶれがんだ、ごろんだよって、足先がつぶれが最後、うごっ、ボール一度、うつきんで、最後、ばつかれ、ぶすぐちゅうめん。さあ、やった。 За тэгээд Японоос ирсэн одоо Banner компани одоо захирал маань та бүхэнд бас гарын бэлгээ авсан. Хөрөнгө олон Омегагийн өнгөн шимээс. Бүсгүүчүүдээ өнөөдрийн Rich Debut-ийн нэвтрүүлэг энэ төрөд өндөрлөж байна. Тэгэхээр манай студиуд хүрэлцэн ирж гоо сайхны хэрэгтэй сайхан зөвлөгөөнүүдийг өгсөн та бүхэндээ баярлалаа. Мөн энэ талаар ярилцаж, илэн талан ярилцаж, мэдээ мэдээллийг өгсөн та бүхэндээ бас баярлалаа. Та бүхний гоо сайхан үргэлж гэрэлтэж явах болтугай гэсэн ярилцлаар нэвтрүүлгээ өндөрлөж байна. За өнөөдрийн дугаар энэ төрөд өндөрлөж байна. Тэгэхээр дараагийн дугаараар иргэн уулзлаа төр баяртай үзэгчтэй гоо үзлэнгээ татдахыг.